улсын ерөнхийлөгчийн санаачсан манлайлалтаар хүнсний өрсөлд хөдөлгөөн эрчимтэй өнөөд явж байгаа. Өнөөдөр бид дөрөв дэх удаагийн уулзлаа зохион байгуулж байна. За бид хүнсний хангамжаа шийдэх гээд арилжааны 9 банкнаас 1.3 их найдын зээлийг одоо яг гаргачаад байна. Нэг талдаа хүнсний хангамж, нөгөө талдаа хүнсний аюулгүй байдал гэдэг энэ хоёр асуудлыг бид шийдэх гээд яваад байгаа ш. Тэгэхээр энэ хүнсний аюулгүй байдал гэдэг дээрээ бол одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн ахлах зөвлөлийн санаачилсан энэ пестицидийн талаар авах арга хэмжээ талаар томоохон ажлыг одоо эхлүүлж байгаа юм. Тэгээ энэ ажил маань бас засгийн газрын хэрэглэх газраас шадар сайд амар сайхан дараагаар ахлуулсан ажлын хэсэг гарч байгаа. Жоо 2.5 жил бид бүхэн бас хүнсний аюулгүй байдлаа бас хангая. За хүнсний хангамжаар шийдээ. Төр захиргааны байгууллагууд нь өөрсдийн одоо хуулиар хүлээсэн үүрэгт ажлуудаа бүгд хийчих юм бол хүнсний хангамж аюулгүй байдлын тогтолцоог бид бас бүтэн өгчих юм боломжтой байгаад байгаа. Зарим газрууд маань одоо хариуцсан ажлуудаа бас хариуцлагагүй хийж байгаа ийм асуудлууд байгаамаа. Тэр өнгөрсөн ажлаа одоо өнөөдөр цөмөрөө ярилцаа дараагийн одоо үлдсэн 2.5 жилдээ юу гэдгээ сайхан тодорхойлоод ингээд энэ ажлыг үр дүнтэй явуулах одоо шаардлагатай байгаа. Хөлчийн тамгын газрын 2025 оны ажлын төлөвлөгөөнд энэхүү хийж байгаа зөвлөлт уулзалт маань эх жилээс хагас тутам боломжтой болохдоо 3 өдөр дараалан болно. За ингээд сүүлийн жил буюу 2026-27 онод бол удирдал тутам энэ зөвлөлт уулзалтыг хийхээр болж байгаа. Тийм учраас бид хугацаа явах тусам ажлыг улам шахаж ажиллах тийм өөрөг чиглэлийг Монгол Улсын ерөнхийлөгчөөс өгсөн байгаамаа. Тийм учраас бид бүхэн үлдсэн 2.5 жилдээ төрлийн хариуцлагатай ажиллах ийм шаардлагатай шүү.